Та бүхэн дээр өдрийн минь төргий. Ёс зүйн хуультай байхыг бол дэмжиж байгаа. Харин хэрэгждэг байх дээр л одоо анхаарах хэрэгтэй байна. Хэрэгжилт нь ямар байх болоо гэж л одоо санаа зовж байна. Энэ дээр бас хариулаарай. Хэрэгжилт бол ийм байхаараа сайн байх юм аа. Ийм одоо механизм байх юм аа гэдэг зүйл байгаа юу гэж асуумаар байна. Сүүлийн үед бас их хурлаар орж ичих хуйлууд дээр үнэхээр дэмжмээргүй хуйлууд бас байгаа тоо юм аа. Тухайлбал тэр төрийн албаны тухай хууль. Төрийн албаны чинь бүх босгыг одоо багсгаад ингээд ямар ч мэдлэггүй чадваргүй хүмүүс орох болцоотой болгоод төрд ажиллаж байгаагүй хүмүүс цонхоор орж ирэх болцоотой болгоод л тэгэл хугацаа юмнуудыг багсгаад л нөгөө тогтвортой мэрэгшсэн шатлан дэвших зарчим ийж нь байхгүй болгоод л ингээд сэтгэл дундуур нэг юм хууль орж ирэх юм. Энийн өмнө хэлсэн тендерийн хууль бас босго юмнуудыг багсгаад л одоо тэгэл одоо энэний үр дүн чинь чанаргүй л одоо юмнууд л үлдэн ш төсвийн хөрөнгө ямар ч үр ашиггүй зарцуулагдана. Төрийн албаны хуулийг ингээд босгыг багсгахаар төрийн одоо албан хаагчийн мэдлэг чадвар ёс зүй ярих юм байхгүй болно. Энэ төрийн албаны нэр хүн чадвар гэдэг юм чинь байхгүй болно. Монгол төрийн одоо дархлаа гэдэг юм уу чадвар гэдэг юм уу энэ чинь одоо сулрах юм зүйл бий болно. Бас одоо орж ирж байгаа хууль энэ төрийн хяналт шалгалтыг 3 жил одоо зогсооно гэж байгаа мэрэгчлийн хяналт. Гэхдээ энэ чинь одоо нөгөө хүнсний аюулгүй байдал, байгаль орчны эсрэг гэмтэрэг аюулгүй байдал гэдэг дэмжмээргүй ийм зүйлүүд бас их орж ирж байгаа. Тэгээ үүний хажуугаар ёс зүйн хууль орж ирж байгааг бол бас дэмжмээр байгаамаа. Бас энэ төрийн албаа хаагчийн ёс зүйтэй холбоотой асуудлууд бас их гардаг аа. Өнөөдөр ерөн төрийн албаа хаагчийн боловсрол, ёс зүй, мэдлэг одоо ямар байна уу гэдэг дээр бас нэг анхаарах цаг нь болцсон. Тэдний цалин хангамж чинь одоо ямар байна уу гэдэг ер нь эргэж харахгүй бол энэ чинь 5-600 хамянган төгрөгийн цалинтай төрийн албанд ер нь ямар хэмжээний боловсралтай тэр хэмжээнд үнэлэгдсэн ямар хүн орж ирэх нь бол ер нь тодорхой болчиход л ингээл аргаа ядаад одоо болсон хүчнээ бүрдүүлэхийн тулд хамаг шаардлагуудаа багсгаал ингээл яваад байгаа. Тийм учраас ёс зүй одоо энэ хуйлаа батлаад сайн хэрэгжилтийг хангаад явах нь бол цааш та чухал байна. За бас асуулт байна. За иргэд энэ төрийн албаа хаагчтай холбоотой гомдол сонлоо одоо хаана гаргах уу? Ямар байдлаар одоо гаргаж өгөх вэ? Нотлох баримт янз бүрийн юмнуудтай хамтруулж өгөх үү? Аа, төрийн албаа хаагчид бас ёс зүйтэй холбоотой одоо дараг удирдлагынхаа ёс зүйтэй холбоотой гомдол сонлыг одоо хаана гаргаж өгөх үү? За мөн одоо энэ улсын хурал тэгэл одоо аймаг сумын хурлын төлөөлөгч нартай холбоотой засаг дарга хурлын даргатай холбоотой энэ ялангуяа Улс төрийн албан тушаалтнууд бол үндэ хамгийн их ёс зүйн алдаа зөрчил дутагдал томилгоо хийдэг гаргадаг улсууд байдаг. Тэгээ энэ хүмүүстэй холбоотой санал гомдлоодыг хаана гаргаж өгөх вэ? Хэрхэн яаж шийдвэрлэх вэ? Шийдвэрлж байгаа процесс үйл явцыг тэр оргил гаргасан этгээд одоо яаж мэдэх вэ? Одоо нууцл янз бүрийн байх уу? Ил тод байх уу? Тэгээ эргүүлээд хэн ямар арга хэмжээ авах вэ? Тухайлбал иргэдийн хурлын дарга дээр хэн одоо хариуцлага тооцох вэ? За ажлаас одоо халах хүртэлгээд Бэч энэ нь сайн л байна. Тэгэхээр зэрэг аймгийн засаг дарга чинь иргэдийн хурлын төлөөлөгч энэрийг одоо ажлаас нь яаж халах вэ? Ямар процессор явуудах вэ? Энийг ард иргэдэд одоо олон төмөнд яаж ямар мэдээлэлтэй байх вэ? Ямар арга хэмжээ авах вэ? Хугацаа юм нь одоо ямар байх вэ гэдэг энэ хууль чинь яаж хэрхэн хэрэгжих юм гээд энэ процесс талаас нь одоо асууя. Тэгээд дараа нь хариултын дараа тодруулъя. За бодмоны богино батрад нэг шүү хууль санаачлагч. Ёс зүйн цэцгэлэг хариулах нь байнга оронд байна. А баярлаа Нармбаатар гишүүнд. Аймгийн засаг даргаар ажиллаж байсан орон нутгийн төрийн албаны тулгумдж байгаа асуудлууд ялангуяа төрийн албан хаагчийн ёс зүйтэй холбоотой асуудлаар таамтай санал асуулт асууж байна. Энэ хуулиар бол ер нь нэлээд тодорхой асуудлуудын зохицуулах ийм дагуулгатай зүйл залтуудыг ажлын хэсэг дээр ярьж байгаад бид нар оруулсан байгаа. Одоогийн байдлаар бол би түрүүн хууль санаачлагч илтгэлдээ тав хүнд дурдсан. Зарим төрийн өндөрлөлт албан тушаалтнуудын ёс зүйн хариуцлага тооцох ийм асуудлууд бол орхигдсон байгаа. Ялангуяа
Энэ хуулийн 13 дэх Монгол Улсын Ерөнхийлөгч, их хурлын дарга, дээд дарга, улсын хурлын гишүүн, ерөнхий сайд, засгийн газрын гишүүн, үндсэн хуулийн зүйн гишүүн, бүх шатны шүүгч, прокурор, шүүхийн сахилгын хорооны дарга гишүүн, шүүхийн ерөнхий зөвлөлийн дарга гишүүн, иргэдийн төлөөлөгчдийн хурлын дарга, төлөөлөгч ёс зүйтэй холбоотой гомдол гарах, түүнийг хянаж шийдвэрлэх хаалцаг холбогдох хууль тогтоомжийн дагуу зохицуулна гэд. Ингээд энэ 13 дэхээр оруулсан байгаа. За үүнд 13.5-д бол ерөнхийлөгчийн замгийн газрын дарга, дэд сайд, Монгол Улсын ерөнхийлөгчийн зөвлөх, хурлын даргаын зөвлөх, ерөнхий сайдын зөвлөх, аймаг нийслэлийн засаг дарга, бусад төрийн улс төрийн албан тушаалтны ёс зүйтэй холбоотой гомдлыг ёс зүйн хороо харьяалан шийдвэрлэхээр энэ хуулийн төсөлд бол оруулсан байгаа. Би төрөн илтгэлдээ хэлсэн энэ зохицуулагдаагүй үйлдэлсэн төрийн өндөр албан тушаалтнууд дотроос их хурлын гишүүд энэ 20 оны улсын хурлын сонгуулийн үр дүнгээр байгуулагдсан манай их хурл бол улс төрийн мандал үзүүлж энэ улсын хурлын гишүүнийхээ ёс зүйн дүрмийг бол баталсан байгаа. Одоо энэ 3 сарын 30-наас эхлээд энэ шин дүрмийн хүрээнд бид нэ ажиллаж байгаа. Тэгэхээр зэрэг энэ 13 дөрвөн заасны дагуу холбогдох хууль тогтоомжийнхаа дагуу ингээд зохицуулаад явах. Энэ эрхийг нэгээд өгч байгаа гэж. За санал гомдол мэдээллийг хянан шийдвэрлэх 14-р зүйл байгаа. Гомдлын хүлээн авч хянан шалгах ажиллагааг одоо дорох журмаар сонгоно. Энэ гомдол мэдээллийг хүлээж авах, хянан шийдвэрлэх энэ ажиллагааг л хамгийн гол нь хилмигдэл гарахгүй айл ал талд нь. Тэр ёс зүйн зөрчил гаргасан этгээдэд хариуцлагыг хүлээлгэж чадахгүйгээр өнгөрүүлэх эсвэл хэн нэгнийг одоо хилмигдүүлэх юм имийг аль болохоор хязгаарлаж хэрэгтэй байдаг. Улсын хурлын гишүүний 2009 онд батлсан одоо дөрмөөрч гисэн энэ харилцааг бид нар хамгийн ихний ээлжиндэл тэр гомдол гаргагч иргэн хуульд заасан шаардлагын дагуу нийцсэн энэ гомдол мэдээллийг бид хүлээж авна. Хамгийн эхлээд одоо хаягдсан өргөдлийн гомдол мэдээллийн хаягдсан хаягаас эхлээд эргэх буцах харилцаа холбооноос ахуулаад ингээд энэ зүйлийг нь зохицуулсан ийм зохицуулт байгаа. 14.1-ийн 1 жишээлбэл хүлээн авснаас хойш ажлын 3-5 өдрийн дотор хүнсэн үүсэх шалтгаантай бол эрх хүүхэд албан тушаалтны тогтоосон хугацаанд зөрчилд толбогдсон албан хаагчаас бичгээр эсвэл цахим шуудангаар тайлбарлах шаардлагатай бол тухайн албан хаагчид дуудын эдрүүл тодруулах мэдээлэл авах. Шаардлагатай 14.1.2 шаардлагатай тохиолдолд гомдол мэдээлэл гаргахчаас нэмэлт тайлбар тодруулах түүнчлэн эрх хүүхэд байгуул албан тушаалаас мэдээ баримт гаргуулан авах. Ингээд энэ дээр бол 14-р зүйл бол гомдол мэдээллийг хянан шийдвэрлэхтэй холбоотой энэ процессыг бол нэлээд дэлгэрэнгүй тусгаж өгсөн. За тухайлх юм бол 14.2-д дүгнэлтийг дараах этгээд баталгаа шуудангаар явуулснаас хойш нийслэлд ажлын 5 өдөр, орон нутгийн ажлын 10 өдөр өнгөрсний дараа эсвэл бийжлэн гар дууснаар тэдэнд мэдэгдсэн тооцоно. Энэ тухайлх юм бол гомдол мэдээлэл гаргасан этгээд зөрчил толбогдсон төрийн албаа анонсны номатар шуудад болё. За төрийн жинхэнэ албаа хаагчид, төрийн цахиргааны албаа хаагчдын хувьд бол тодорхой шалгалт юмнуудаа өгөөд ингээд байгууллагадаа он удаан жил ажиллаад дадлага туршлагатай болоод явдаг. Төрийн тусгай бас ялгаа байхгүй ёс зүйн зөрчил гаргуулаад орон нутгийн тушаал гаргаал хөгөө явуулчихлаа явуулчихна. Төрийн цахиргааных нь бас ялгаа байхгүй. Тэний шиг амархан төрийн үйлчилгээнийх нь өөр амархан. Тэгэл ингээд харин улс төрийнхийг оруулж ирж байгааг бол би сайшааж байгаа юм. Харин улс төрийн албаа хаагч хамгийн их одоо ёс зүйн зөрчил гаргадаг, хүнийг одоо дарамтдаг, ажил төрнөөс нь халдаг, өөрсдөө одоо ажил төрөлдөө ирдэггүй, тэгээ ажлаа таслаа явчихдаг, юм хийдэггүй, ямар шалгалтгүй ингээд төрд ороод ирсэн мөртлөө нөгөө мэрэгсэн хүмүүсийг удирдахгүй дээр нь сууж байдаг, нөгөө мэдлэг нь өрдөг, туршлага нь өрдөг. Ийм этгээдүүдэд одоо үзүүлэх хариуцлага хүлээлэх хариуцлага нь л одоо товч тодорхой процесс нийт тод байх ёстой шүү гэдгийг хэлэх гээд байгаа. Өөр юм алгаа. За сайн хөвөл. За мөнхөөгөө өнч юм гээ.